Коммент үзэгчдээ өнөөдөр 2020 оны 2 дугаар сарын 10-ны өдөр өнөөдөр мигмаргарыг Улаанбаатар хотод 18 цаг техник минут болж байна. ТВ телевизийн 1-р сувг Авторадио FM 96.1 төлөвлөгөөн ТВ Mongolia пэйж Монгол комментиг энэ өдөр 38 гэж хэлэх шиг болж байна тий. 38 минутын метражтай хүрэх нь байна. Тэгээд нэвтрүүлгийн үндсэн цаг бас баг зэрэг хасагцаар одоо тэгээд ийм хэлбэрлүүгээ ирж байна. Гэхдээ иймэрхүү нөхцөл байдал бол удаа үргэлжлэхгүй байх гэж нэг талдаа. Хоёрдугаарт нь үүссэн нөхцөл байдал өнөөдөр өрнөж байгаа үйл явдлуудыг үзэл бодлын элдв нэмэлт хачиргүйгээр хурдан шуурхай яриа гэдэг нөгөө талын шагалт. За иргэд олон нийтийнхээ санал хүсэлт үзэл бодлыг нь бас авч дуулах гэдэг гурав дахь юм асуудлуудыг бодож төлөвлөж нэвтрүүлгээ эхэлж байна. Ерөнхийдөө нөхцөл байдал дээрдэхгүй байна. Хитийн нэг тийм ноцтой дордохгүй байгаа ч гэсэн дээрдэхгүй байна. Өөрөөр хэлэх юм бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага шинэ төрлийн коронавирусын тархалт дэгдэлтийн цар хүрээг хумих тал дээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ хангалттай хэмжээнд үр дүнгээ өгөхгүй байна. Бүрийг тодруулж хэлбэл коронавирусын эд идэвхжлийн үе нь эхлэегүй байна гэсэн ийм таагүй мэдээллийг энэ өдөр олон нийтэд хүргэж байна. Өөрөөр хэлэх юм бол коронавирусын халдвар тархалт цаашдаа тахал хэлбэрлүү шилжих ийм нөхцөл байдалтай байна гэсэн ноцтой зүйлийг ярьлаа. За урайгаа эхэлчихье. Хоёул оршилгүй шууд явъя. Монгол комментэд нэгдэцгээе. 38 минутаас 3 нь явчлаа. За, игүүр цэгмээ сайт өнөөдөр коронавирус Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын даргыг сайн ажиллахгүй байна гэсэн шаардлагад хүргэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүнийг үүрэгт ажиллаас нь огцрох тухай асуудлаар коронавирус боломжчихсан мэдээллийг онцолж байна. Ерөнхийдөө сүүлийн үед үүссэн нөхцөл байдал дээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага цаг хугацааны хувьд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ хөтөлбөрийн хувьд бодлого удирдах арга барилынхаа хувьд бас алдаа дутагдaltaа хэд хэдэн зүйлсийг гаргасан. Халдвар авч болохооргүй байсан хэд хэдэн улс орнуудад Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын анхаарал хяналт суларснаас болж халдвар илэрсэн. Одоо үүссэн нөхцөл байдлыг ямар хугацаанд даван туулах талаар арга хэмжээ, төлөвлөгөө, төсөл танилцуулсан зүйл алгаа. Өнөөдрийн хүртэл шинэ төрлийн коронавирусын өвчнийг эдгэж ялааршуулах эм бэлтгэлийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага гаргаж авч чадахгүй байна. Энэ бүхэндээ удирдлагын баг нь үүрэг хүлээх ёстой гэдэг зүйлийг шахаж эхэлсэн. Нэг нь. За энэ мэдээллийг айкон мэдээлсний дараагаар өнөөдөр нөхцөл байдал үндсэндээ ямар байгаа гэдгийг тоомлоо танилцуулсан байсан. Коронавирусын халдвараар нас барсан хүмүүсийн тоо 1000 давж байна. Албан ёсоор энэ өглөө эрүүл мэндийн байгууллагаас өгсөн улсын онцгой комиссийн тайлан мэдээгээр нэгтгэж гаргасан дүн коронавирусын халдвар авч нас барсан хүмүүсийн тоо 1000 давлаа. Халдвар авсан нийт хүний тоо 43099, нас барсан хүний тоо 1018. Буюу коронавирусын халдвар тархалт дэгдснээс хоошоо нэг хоног дотор 100 гаруйгаараа нас барсан анхны өдөр өнгөрсөн шөнө болж бүтгэгдэж байна. 1018 болсон. Идэгсэн хүний тоо 4043. Энэ эдгэрлийн төвшин харьцангуй удаан байна гэдэг зүйл ярьж байна. 43000 иргэнээс 17000 хүний биеийн байдал маш хүнд байна. Тэр дундаа 7000 иргэн бол бүр үхэл амьдралын зааг дээр байна гэсэн мэдээллийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас улс орнуудад өгч байгаа юм байна. За нэг нь. Хоёрдугаар бид ямар зүйлийг ярмаар болж байгаа гэхээр анхаарлаа сулруулах огт болоогүй. Арга хэмжээ, төсөл хөтөлбөрүүд, зохион байгуулалттай бүх зүйлийг цуцалж байна. Монгол улс хил гайлынхаа бүсэд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээгээ илүү чангатгсан. Гэхдээ бүр 120 цаагаагүй байгаа. За дөнгөж түрүүхэн бас улсын онцгой комиссаас гарсан шийдвэрүүд албажиж хэвлэл мэдээллийн байгууллагаар олон нийтэд хүрж ийн лээ. За тухайлах юм бол жил болгон зохион байгуулагддаг, нөгөө хатгалд болдог, хөвсгөл далаад болдог мөсний баярын жил цуцлагдж байна. За энэтэй холбоотой Хөвсгөл аймагт бас шинэ төрлийн коронавирусын халдвар тээсэн байж болох тухай с ิจ гтэй иргэнийг тусгаарласан гэсэн мэдээлэл ирж байна. За хил гайлын орчимд бас нөхцөл байдал нэлээд хүн дээр эргэж байгаа зүйлсүүд байна. За коронавирусын халдвараар нас барсан хүний тоо 1000 давлаа гэсэн мэдээлэл статистиктайгаа айкон цэгмийн сайт дээр байж байна. Юу н аль хэсэгтээ яаж идэвхжсэн гэх бүх зүйл байгаа. Энийг үзэж болно. За Турк улс Монгол руу аялахгүй байхыг иргэдтэй анхааруулж байна. Тэр хол байж байгаа орно. Гэхдээ манай хоёр орн шууд нислэгтэй болцсон учраас иргэдтэй анхааруулж байгаа. Энэ бол бид анхаарлаа сулруулах болоогүй гэдгийг хангалттай өгч байгаа сигнал гэж ойлгож байгаа. Дэлхийн улс орнууд биднийг ийм эрсдэлтэй бүс нутаг гэж тооцоолж тодорхойлж байна. Туркийн удирдлагууд шийдвэр гаргасан. Туркийн төрийн эрх барьж байгаа дээд байгууллагаас нь Монгол руу аялахгүй бай гэдэг анхааруулга мэдээллийг олон нийтэд зарлж эхэлсэн. Тэр өөрөөр хэлэх юм бол биднийг
хамгийн өндөр эрсдэлтэй улс орн гэж үзэж байна. Тэгэхээр цөмөрөө эрсдэл гаргахгүйгээр үүрэг зохион байгуулалттай хариуцлага өндөртэй хүмүүс гэдгийг харуулъя гэдэг зүйлийг л өдөр болго ярьж байгаа. За энэ мэдээллийн тайм сегмент дээр Турк улс Монгол руу аялахгүй байхыг иргэдэн гаргууллаа гэд бүгд найрамд хятад улсын коронавирусын дэгдэлд Монголд тархах аюул занал хийж байгаа тул өчигдөр Туркийн гадаад хэргийн яам иргэддээ Монгол улс руу аялахгүй байх анхааруулгыг гаргаж танилцуулсан. Энэ анхааруулгад Хятад Монголын харилцаа аял жуулчлалын үр дүнд Монгол улсад коронавирусын дэгдэлт үүсэх эрсдэл өндөр байна гэж мэдгдсэн. Мөн Монгол улсын эрүүл мэндийн салбар эмнэлгийн байгууллагын нөөц боломж хязгаарлагдмал байгааг онцлож аяллаа төлөвлөгөөгөө эргэн харахыг хүмүүст анхааруулсан байна гэж. Дэлхий биднийг ингэж харж байгаа. За энэний дараагаар гашуун сухайт бомбтод коронавирусын 12 с ижигтэй тохиолдол бүртгэгдсэн байна. Нүүрсний экспортоо зогсоосон. Хэд хэдэн компаниуд өнөөдрөөс эхлээд тээвэрлэлтийнхаа үйл ажиллагааг зогсоож байна. Гэхдээ төрийн өмч 5-7 компанийн үйл ажиллагаа явуулсан. 5-7 компаниуд бол аль аль нь ажиллаад л байгаа юм. Иргэн бас хувь чатаар, албан хаягаар ингээд мэдээллүүдийг маш хэрэгүүлж байна. Хятад Монгол жолооч нар өнөөдөр яг одоо бидний ийм асуудлыг яриа сууж байхад хүртэл нэг зааланд зэрэгцэж зугаа хоололж байна. Бид нар энийг улсын онцгой комисс холбогдох газарт нь хүргүүлэх гэж чадахгүй байна. Эдийн засгийн маш хүндрэлтэй төвөгтэй нөхцөл байдал үүснэ ойлгож байгаа. Эхний ээлжинд хүн хүнийхээ амь юм аа. Төр бүтэн бай гэж үзэж байгаа бол нэг ч гэсэн иргэнэ коронавирусын халдвар дүртүүлэхгүй авч үзүүлэх тал дээр бодлого тодорхойлж ажиллаж байгаа бол нэг ч гэсэн симхий зай үлдээж болохгүй гэсэн ийм иргэд өнөөдөр хэвлэлийн урал хийж олон нийт хүртэл хандсан. Хилээ хагаач гэж. За сар шинийн баярыг цуцлах шийдвэр улсын онцгой комиссоос гарсан. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл дөнгөж түрүүн хуралж ирсэн үндэсний аюулгүй байдлын зөвлөл шийдвэр гараагүй байх шиг байна. Сар шинийн баяртай холбоотой асуудлыг яах их асуудлаар үндэсний аюулгүй байдлын зөвлөл шийдвэрийг гаргаагүй. Гэхдээ нэг зүйл байна. Энэ бол уламжлалт баяр. Хуульчилсан баяр биш. Сар шинийн баяр уламжлал гэдгийг улсын онцгой комисс ч байна уу, ерөнхийлөгч ч байна уу, үндэсний аюулгүй байдлын зөвлөлч байна уу, хоригдлоо гэд хоригдчих зүйл биш. Нийгэм нийтээрээ нэг талд гарах нэг юм мэдээллийн давлгаан цохиулдаг энэ нөхцөл байдал дээр бас дүгнэлт хийл гэж байгаа. Хит туйлширсан нөхцөл байдал чинь нийгэмд үүмэн үүсгэж эхэлж штэ одоо. Үндэсний үйлдвэрлэгч чинь буцаад бослог босгох дээр тулж эхэлж байна. Маш хэмжээний хөрөнгө оруулалт, маш хэмжээний үйлдвэрлэл явуулсан. Тэгээ энэ дээрээс үүсэх эрсдлээ төрөөс нь хэд эхэлж байна. Тэр нь ч зүв байх. Тэгээ нэг л зүйл байна. Хэрвээ иргэн та хүсвэл ямар ч одоо журам дүрмээр хязгаарласан байлаа гэд иргэн та хүсвэл сайхан битүүлнэ. Идээшүүсээ бэлдэнэ. Зөв мөрөө гаргана. Гэр ахуй хүрээндээ золгоно л гэж штэ. Гол асуудал нь энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл эрүүл мэндийн сайдыг оруулж ирээд байгаа санал одоо улсын онцгой комиссоос гарсан шийдвэр захирамжууд чи юу юм гэхээр зэрэг энэ бүхнийхээ дараа гарч айл хэсгүй л байх гэж байгаа штэ. Энийг л хязгаарлаж байгаа энэ хөдөлгөөнийг. Тэгэхээр бусад бүх тэр таны уламжлал тэр зан үйлийг чинь бол ямар ч хууль журмаар хязгаарлах тийм боломжгүй байхгүй юу? Энд чи яг нөгөө хүний шашин шүтгэхтэй л адилхан агуулга юм штэ. Ийм зүйл байгаа. Зүгээр л хөдөлгөөний хязгаарлал гэж байгаа юм. За ийм асуудлыг бас хэлье гэж бодлоо. За гашуун сухайт бомбтод коронавирусын 12 с ижигтэй тохиолдол бүртгэгдсэн гэж Times мэн мэдээлсэн. За 1-р сарын 7-оос 2-р сарын 11-ний хооронд 86 с ижигтэй тохиолдол илрүүлсэн 66 нь буян тухай бомбт дээр 5 замын үдийн бомбт 3 с ижигтэй тохиолдлыг хавиргын бомбтоор илрүүлсэн. Харин өчигдөр нэмж 12 с ижигтэй тохиолдлыг гашуун сухайт бомбт дээр илрүүлж шинжилгээ сорчиг халдвар төвчсөн судлалын үндэсний төвлөрөө явууллаа гэж. Мэргэжлийн хэлтийн ерөнхий газрын улсын ахлах байцаагч Төмөрбаатар мэргэжлийн хэлтийн ерөнхий газарт халдвар төвчсөн болон эрүүл мэндийн хяналт тавьж байгаа. Монгол улсын иргэдийн бүгд найрамдах хятад улс руу дипломат болон эрүүл мэндийн шалтгаанаар явахыг зөвшөөрж байгаа. Хөх хот Бээжингийн эмнэлгүүд маш их ачаалттай ажиллаж байна. Тэр хэрээр халдвар эрсдэл өндөр байгаа учраас тус улсын эрүүл мэндийн байгууллагад хандах хэсгээ сайтар бодож үзэх хэрэгтэй байна. Бид 26 бомбтоос мэдээлэл авч байна. Хамгийн ачаалттай байгаа замын үд буян тухай бомбт болон Оросын улманы улсаас зорчигчд орж ирж байгаа Сүхбаатарын алтан булаг бомбт. Оросд 2 тохиолдол илэрсэн тул алтан булаг бомбтоор Оросууд орж ирж байгаа болон Орос руу явж байгаа иргэдэд хяналт бас тавьж байна гэсэн үг. За ингээд хилийн бомбтуудаар нэг өдөр 12 с ижигтэй тохиолдол бүртгэгдсэн гэж. Энийний дараагаар хөвсгөлт коронавирусын с ижигтэй тохиолдол бүртгэгдлээ гэж зариг цэг мэн мэдээлж байна. Зариг ингэж бичсэн.
Хөвсгөл аймаг коронавирусын с жигтэй тохиолдолд бүртгэгдсэн тусгаарлагдсан байна. Шинжилгээний дээжиг халдвар төвчин судлалын үндэсний төв рүү илгээсэн аймгийн онцгой комисс хуралдаж дараах шийдвэрүүдийг гаргасан. 1. Эрсдлийн төвшин өндөр үнэлэгдсэн тул идэвхжүүлэлтийн горимж шилжиж ажиллах. 2. Хөгсөвд 2020 мөсний баярыг тэмдэглэхгүй байх. 3. Аймаг сумдад цогтруулах ундаа худалдах түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөлтөй үйлчлэгээний газар, караоке бар зингээний газруудын үйл ажиллагааг 2 дугаар сарын 11-ээс 3 дугаар сарын 2-ны хүртэл хугацаанд түр зогсоо. Бар караоке ажиллахгүй болчихно. Аймгийн төв мөрөн сумын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг хүн ам олноор цугларддаг хүнс баргааны зах болон шинэ мөрөн худалдаа үйлчлэгээний төвийн үйл ажиллагааг 2 дугаар сарын 11-ээс 2 дугаар сарын 13-ны хүртэл 2 хоногийн хугацаанд түр зогсоо. Ийм шийдвэрүүд гарч байна. За, ингээд нөхцөл байдлууд бас хүндрээд явж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүн өнөөдөр үүссэн нөхцөл байдалд хариуцлага хүлээх ёстой хүн мөн гэж үзээд олон улсын эрүүл мэндийн бусад нэгдлүүдээс Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын удирдлагын бүрэлдэхүүнийг өөрчлөгдөх ёстой гэсэн шаардлагаа тавьж эхэлж байна. Тэр өөрөөр хэлэх юм бол бид хүн шиг баймаар байна. Нэгдүгээрт нь нэгдсэн зохион байгуулалттай баймаар байна. Төрөөс гаргаж байгаа бодлого шийдвэрт найдах биш, ийм эрсдэлд учирвал энэ өөрөө миний буруугаас болох нэ гэдэг зүйлээ иргэн өөрөө ухамсарлах хэрэгтэй болж байна. Нөгөө талд нь төрийн хариуцлагатай албан тушаалтнууд бас чинь Монгол хүн амны ч бэлэг гэж байдаг. Хариуцж байгаа албан тушаал ажилдаа эрхэлж байгаа ажилдаа сэтгэл гаргах хэрэгтэй. Live TV цэгмээ сайт монголчуудыг коронавирусээр сүрүүлэхээр занл хийлсэн гадаад иргэн харьяатын газрын мэрэгчлэн өнөөдөр үүрэгт ажилласан чөлөөсөн мэдээллийг танилцуулж байна. Энэ нэг ийм нөхөр одоо сошиалын баг од болох гэсэн юм уу яас тэгсэн явсан. Гадаад иргэн харьяатын газрын мэрэгжилтэн Б бүгд найрамд хятад улсын 50 иргэнийг хууль бусаар хил нэвтрүүлж монголчуудыг коронавирусээр сүрүүлнэ хэмээн занл хийлсэн агуулгатай зүйлийг олон нийтийн газарт ярьснаасаа болж ажлаасаа халагдлаа гэж. Би бол энийг ажлаас халагдаад зогсмооргүй байна гэж үзэж байгаа. Ийм мэдээлэл тараагаад гадаадад 1 сар хорих ядар шийтгүүлсэн байж шээ. Метрон дотор би коронавирустэй хүн гэж орилж худлаа дүр хэсгээд гадаадын жуулчинг 1 сар хоржлоо шүү дээ. Манай нөгөө нэг шийтгэлийн хамгийн өндөр дээд тогтолцоо нь өөрөө ажлаас чөлөөлөх байхгүй. Тэр зарчмаараа явж байна. Монгол Улсын засгийн газар коронавирусын тархалтаас урьдчилан сэргийлэх чиглэлээр өдөр шөнөгүй идэвхийлэн ажиллаж хахад мөрөн дарагтаа гадаад иргэн харьяатын газрын мэрэгжилтэн ийм ёс бус зүйлийг ярьсан нь тэр даруйдаа тусгай албадынхны сонорт хүрсэн байна. Энэ асуудлаар гадаад иргэн харьяатын газрын дарга мөрөнтэй холбогдсон ёс зүйн авир гаргасан тухайн мэрэгжилтэнд ямар хариуцлага тооцож байгааг асуухад тусгай албаныхан уг хэргийг шалгаад дуусч байна. Бид тийм ёс зүйгүй хүнийг ийм ажилд ажилуулахгүй. Ажлаас нь нин даруй чөлөөлнө гэсэн. За, ёс бус асуудал гаргасан мэрэгжилтэн гадаад иргэн харьяатын газарт 16 оноос ажиллаж эхэлсэн бөгөөд буян тухай бомтод хяналт тавьж ажилладаг байсан. Олон нийтийн дунд ингэж орилж явдаг. Монголчуудыг сүрүүлнэ, гаднаас хятадаас 50 иргэ оруулна энэ төр гэж. За, бас бүгдээрээ ч нэг ийм болцсон зүйл бас байхгүй. За, асуудлуудынхаа сайн муу сайхан мухайг нэг талд нь гаргачих. За, өнгөрөх өдөр улсын онцгой комисс хуралдсан. Улсын онцгой комисс хуралдахад шадар сайд инх төвшин комиссийн хуралдаанд орж ирээгүй сайд дарга нарыг нэр дуудан сануулга өгсөн. Улс оронд онцгой нөхцөл байдал үүссэн байж хахад ийм сэтгэлгүй асуудалд хандаж болохгүй. Ажил алба юу ч байдаг байсан эннээс илүү гэж үзэгдэхгүй гэсэн. Тэгэхээр дор бүрнээ бас нэг жоохон төвчгөл тухай асуудал байна. Өөрөөр хэлэх юм бол төр манлайлах ёстой байхгүй юу? Иргэддээ. Гэтэл одоо бидэндээ манлайлах ёстой улсууд ч өөрөө үгүй юм байна л гэдэг зүйлийг тэр зургууд харуулж байгаа. Өнөөдөр дахиад мэдээллийн сайтуудаар яваад ирсэн. Нам улс төрийн хүчнүүд орон нутагт олон нийтийг цуглуулсан зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг тасралтгүй үргэлжлүүлээд байна гэдэг гомдол асуудал цэгийн сайтаар дамжиж олон нийтэд хүрж байна. Энэ ардчилсан намын мөрийн хөтөлбөрийг танилцуулж явж байгаа гэдэг үндэсний 4-р аян гэдэг Төв аймгийг сонгож аваад Төв аймгийн сумдууд дээр энэ байж байна. Ардчилсан намын мөрийн хөтөлбөрт сан дав үндэсний 4-р аян гэдэг заамар сумд гэдэг. Ингээд энэ одоо болж байгаа юм. Энэ. Өнөөдөр заамарт юм маргааш хайчих ингээд дотоод сүлжээгээр яриад нэгэн задлчихжээ л дээ. Ардчилсан намын мөрийн хөтөлбөрт санал авах үндэсний 4-р аян аргалан сум гэдэг. Ингээд сум гэсээд ингээд бөөгнүүл яваад байдаг. Гэхдээ биднэрт улс төр хийх цаг хугацаа хангалттай байгаа шүү дээ. Тэгээд эн чинь мөрийн хөтөлбөр интернетээ санал тусгаж авах хуулийн хугацаа байж байгаа шүү дээ. За би тэр энэ хүн гэж нэр зохиж материалсангүй. Аль нь ч гэсэн бас нэг ийм үед бодолтой байгаа ч. Иргэнээс үүрэг хариуцлага нэхэд нь шүү дээ. Энэ шигээ эрх баригч та нар бас ёс зүйтэй байгаа ч. Гэдэг зүйл.
Ийм ингээд бүр ингээд заалаар нь зурдуулчихсан ингээд. Цөөхүүлээ шүү, эрсдэл өндөр байшгүй л гэдэг зүйлийг л яриад байхад ийм нөхцөл байдал үүсэж байна. Тэгээд энийг асуудал цэгмээс сайд хүндсэн байлээ. За. Би биэндээ хандж байгаа олон нийтийн сүлжээний яг энэ коронавирустай холбоотой санаа сэтэл авмаар постуудыг би бас өнөөдрөөс эхлээд үзэгчдэд дуулгая гэсэн. Энэ мэдээллийн шугамар. За, дор жирэмцэнгийн сүндий гэдэг хаяг битгий судраач гэж байгаа. Энэ агуулгыг маш сайн сонсоор үзэгчтэй. Урд хэлээр хятадууд орж ирлээ гэж бухимдаж ус ачаагүй байна гэж гомдлоод бид яах вэ? Адууны мах агта гэж арх спирт байхад алцахгүй, арайч нэг вирусанд явчихгүй байхаа гэж аархаж омгорхож тоглож наргаад суух уу? 10 өдрийн дотор 1000 ортой эмнэлэг барьж байгаа ус эрүүл мэндийн салбарт нь хүчтэй дэлхийн хэмжээний хэдэн зуун лабораторитойч төр засаг нь мөнгөтэй байгаад ч энэ тархалт өвчнийг хяналтаасаа алдаад байхад бид юу хийж чадах вэ? Цаг минутаар тархаж байгаа тахалт вирус таныг биднийг алгасаж өнгөрөөхгүй. Тусгын цагт үхлэл салгаж шатаж байгаа энэ зовлонт вирусээс өөрийгөө гэр бүлээ хайртай хүмүүсээ хамгаалъя. Дэлхийд сандарч байна монголчуудаа. Дэрэгдэх хүндээ маска тогтмол зүү, гараа ариутга, гадагш онцгийн шаардлагагүй бол бүү гар гэж шаардъя. Хариуцлагатай бай. Өөрсдийгөө бусдыг хамгаал. Өдрөөс өдөрт сахилах бата чангатгаа гэсэн байна. Би яг энэ сүүлийн 3 өгүүлбэр дээр тогтмоор байна. Хариуцлагатай бай. Өөрийгөө хамгаал. Өдрөөс өдөрт сахилах бата чангатга. Биднийх яг эсрэг болчиход байгаа. Өдрөөс өдөрт сахилах батан сулраад идэг. Өнөөдөр тэр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгсөн мэдээлэл тийм байна шүү дээ. Коронавирусын дэгдэлтийн идэвхжлэлт нь бол биш шүү гэж. Идэвхжлийн үе нь эхлээгүй нэ гэж байна. Энд чинь тэгэхээр нөгөө өнгөрөх өдөр хилээдсэн мөсөн уудын дөнгөж орой байж болно гэж. Тэгээ ямар нөхцөл байдал байна гэдгийг л бодиттой хүлээж авмаар байна л та цөмөр. Тэгэд зарим хүмүүсийн хэлж байгаагаар бол энэ юу гэж хэлээ л дээ нөгөө иммуне гэдэг дархлааны системийг нь эвдээд тэгээ нөгөө орган эрхэмт ингээд нөгөө нэг зүрх, бөөр, элэг мэтийн эрхтэнгүүд дуусгаач ажиллаагүй болгодог. Тэгээд эмчилгээний яжин гэхэлэр 14-с 21 хоногийн хугацаанд нууц үе гэж явагдаад тэгээд өвчлөл нь илэрж штэ. За тэгэхээр зэрэг тэр илэрлээ гэж бодоход нь тэр эртнүүд ингээд нөө аппарат залгаж хүчээр ажиллуулж идэв юм байна л. Хүчээр ажиллуулж хүчил төрөг залгаж идэв. Тэгээд хэрвээ иймэрхүү асуудал гарах юм бол энэ хэмжээний тоног төхөөрөмж юу нь юу байлээ гэдэг зүйлээ бас бодох. За тэгээд тийм хэмжээний зүйлд итгэхгүй байх юм бол өөртөө л итгэх хэрэгтэй болж байна л. Одоо ерөөсөө. Ер нь би бол хилээд байгаа нэг зүйл байгаа юм бүж. Юу гэхээр зэрэг хэрвээ ийм эрсдэлд учрах юм бол та өөрийгөө зүх. Энэ бол цэвэр бидний өөрийн буруу болно шүү гэж. Нэг зүгээр одоо ингээд янз янзын зүйл яриа л та. Өнөөдөр бүгд найрамд хятад тусын удирдагч нь Ухаан хотод ирж яг тэр нөгөө коронавирусын халдвартай өвчтнүүдийг эмчилж байгаа эмнэлэгт бол очсон байлээ. Эндээс эхлээд юм байна шүү дээ. Тэр хүн нэг л зүйлийг хэлсэн байгаа. Ухаанчуудаа, ухааны ард иргэдээ та нар бол бааtruуд шүү. Бид энийг хамтдаа даван туулна. Чадна гэж иргэдээ зоригжуулаад гарсан байгаа. Тэгээд эндээс зүгээр ингээд бодол төрж байгаа хгүй юу юм гэхээр зэрэг хэрвээ одоо бид нар сайн муу сайхан муугаар зөндөө дуудаж байгаа урд хөршөө. Хэрвээ энэ коронавирус гэдэг өвчин Хятадд биш өөр аль нэгэн Азийн орнд илэрсэн бол яасан бэ гэдээ ингээд бодож байгаа хгүй. Ийм өндөр диктатуртай, ийм өндөр технологитой, анагаах ухааны салбар нь ийм эмх цэгцтэй зохион байгуулалттай орон тулдаа Хятад өдийн хэмжээнд барьж байна штэ. Гэж хардж болохоор байна. Зүгээр л одоо муу ярь жишж байгаа юм. Би тэр улсыг сайн муу гэж байгаа юм шиг. Хэрвээ зүгээр коронавирус энтгэгт гарч ирэл гэж бодъё л доо. Ижил зэрэглэлийн хүн амын тоотоо тий. Арай нэг ижил төстөө орон гэж жишгэд энтгэгт ч юм уу. Зүүн Азийн нэг 200 300 саятай улс орнууд Мянмар ч юм уу гарлаа гэж бодоход энэ дэлхийгээр нэг тарцсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ бодтой аюул гэдгийг л тэр хятадын төрийн удирдагч нь хүртэл хэлж штэ. Тэгээ ийм зүйл дээр бас байгаа ч гэж. Бидэнд бол юу вэ сэтгэл байна. За дараагийн имчилэг. Сэлэнгэ аймгийн эмэгтэйчүүд гэр гэрээсээ оёдлын машин авчирч нэгдэж цуглаж агаад амны хаалт буюу маск, гар доорх материалуудаа авч ашиглаж оёод нийслэл Улаанбаатарт аймгийн хэмжээндээ хүрэлцээ шаардлага хангалтт нийлүүлэлтэнд дутчихад байгаа тэр зэгүүд рүү үн төлбөргүй хүргэж байна. Энэ бол зүгээр л одоо юу гэдэг намгүй, улс төргүй эмэгтэйчүүдийн бусдынхаа төлөө гэсэн сэтгэл байхгүй. Би энийг жинхэнэ утгаараа сэлэнгийн эмэгтэйчүүд ямар ч үед атгсан гар шиг байж чаддгийг харуулж байна. 21 аймагаас та нар зөв зүйл дээр манлайллаа л гэж хэлэх гэж байна. Энэ хөөрхөн контент байлээ. Сэлэнгийн эмэгтэйчүүд гээд коронавирусын эсрэг хамтдаа гээд маск байхайн
жилийн сайхан хадгалж тэрийг хамтдаа бид нар хийлээ. За тэгээд маск авахдаа бид нар энэ машинуудыг бүгд гэрээсээ зарим нь бас найз нөхдөсөө олж ирсэн, зарим нь өөрийнх нь машинууд байгаа. Маск аяах нэгдээд ингээд ажиллаараа хамт олноор ингээд бүгд маск ойж байгаа. Залуучууд хийж манайхаас ингэж очиж уулзаад энэ аянд нэгдсэн. Тэгээд залуучуудаа бид нар дэмжиж одоо бид хүмүүс бүгд хамтаараа бүгд хамт олноор ингэж олцож байна. Сэтгэл их өндөр байна. Энэ бол хүн болгоны одоо Монголын иргэнийн хувьд бас хийх ёстой үйл юу гэж бодож байна. Маск өөртөө ойж тэрүүл мэндээ бие биений хамгааллыг сураатагаар баянуудыг зохион байгуулсан байна. За ингээд одоо эмэгтэйчүүдийн байгууллагын Сэлэнг аймаг дахь салбар нэг жил байна л да. Бусдын аймагуудад бас уриалчиж байгаа. За өнөөдөр эрүүл мэндийн сайд саран гэрэл мэдээлэл хийхдээ нэг зүйлийг хэлсэн. Ер нь бүгд найрамдах хятад ард улс төдийгүй дэлхийн улс орнуудад эрсдэлтэй бүсд байгаа бүх орнуудад тэр битгийг л эрсдлийн бүсээс хол байгаа улс орнуудад хүртэл амны хаалт ариутгахын багж хэрэгсэл хүрэлцгээ байсан. Дутагталд орж ирсэн. Манайх бол юу юуг тасарчихгүй байгаад байгаа нэг юм зарим эмийн сангуудад байхгүй шүү дээ. Гэхдээ байгаад нь бас сонголтгүй нэг иймэрхүү нөхцөл байдалтай. Гэхдээ хүн амны хаалт зүй гэх юм бол ямар ч байсан олдож болж байна. Ийм байгаад байгаа нь юу юм гэхээр зэрэг бидний сэтгэлгээний нэг асуудал байна л гэдэг зүйлийг хэлж шээ. Нэг давуу тал бидэнд байж байна. Энэ бол нэг гоё зөв үлгэрлэл, зөв мандайлал байлаа гэж харж байгаа. За аятайхан мэдээллүүд дуулгасных би нэг хэд хэдэн мэдээлэл ардна гарч. За эхлээд энэ бичлэг байгаа юм. Зээлийн дарамт хүүгийн мүлжлэгт иргэд ямархуу нөхцөл байдалтай болж вэ гэдэг бичлэг шийдэл арга зам боломжууд юу байдгийг харьцуулсан нийтлэлүүдийг би өнөөдөр үзүүлэх гэсэн. За нэгдүгээрт нь Icon цэгийн сайт 30 гэр бүлгээд төсөл эхлүүлсэн аж ахуйн нэгж байгууллагын талаар мэдээлэл хүргэсэн байсан. За энэ зүгээр зарим нэгэнд нь реклам сурчлага харагдах байх. Энэ юу юм гэхээр зэрэг 30 гэр бүлийн орон сууцны урьдчилгаа 25%-ийг нийгмийн хариуцлагынхаа хүрээнд шийдвэрлэж өгч байгаа аж ахуйн нэгжийн талаар мэдээлэл байна. За шинэ ярмаг гэж цогцлбор хороолт байна. Facebook хуудаснаараа Icon цэгийн сайтаар дамжуулаад олон нийтийн дунд орон сууц худалдаа авахд ямар бэрхшээлүүд тулгардаг тухай санал асуулга явуулсан байна. За Icon нэмээр санал асуулга явсан чинь 1600 гаруй хүн идэвхтэй оролцоод зөндөө санал ирж л дээ. 80 гаруй хувь нь урьдчилгаа төлбөр болоод 8% зээлийн олдоц бол байхгүй байна л гэдэг зүйлийг хэлсэн бэл. За ингээд энэ дээр төсөл хэрэгжүүлж байгаа аж ахуйн нэгж санаачлаад 30 гэр бүл гэдэг хөтөлбөр эхлүүлсэн байна. Би 30 айлын амьдралыг шийдлээ гэж үзэж байгаа учраас 30 айлд гэрэл асааж байгаа гэдэг үүднээс нь би нэг үн төлбөргүй одоо сурчлагаа гэж харуул нэвтрүүлж өгч байгаа. Бус нь үлгэрлэж аваасаа гэж. За энэ хөтөлбөрийн гол санаа нь шинээр байр авах хүсэлтэй байгаа боловч урьдчилгаа төлбөрийн асуудалтай байгаа гэр бүлүүдийг тодорхой шалгуураар сонгож шалгаруулад илүү уян хатан нөхцөлийг санал болгож байгаа. За хүсэлт гаргасан залуу гэр бүл олон хүүхэдтэй эсвэл нийгмийн зорилттой бүлгийн гишүүн байдаг 30 гэр бүлийг сонгож тэдний сонгосон байрных нь урьдчилгаа төлбөрөөс 25 хүртэлх сая төгрөгийг шинэ ярмаг цогцлбор хорооллоос бүрэн хариуцж төлнө гэсэн бэл. 25 сая төгрөг гэдэг бол үндсэндээ энэ хотхны урьдчилгаа 30% нь баг бүрдчихэж гэсэн. 30 гэр бүлд ийм боломж олгосон байсан. За энэ мэдээлэл явахаар ёстой эрвэхээрээ энэ нийгэмд бас гэрэл асааж байгаа эрг үйл явдлууд зөндөө байна. За энэ мэдээлэл явс араас нь Игцэг их сургууль, Отгон дэнгэр их сургууль, за Хүмүүндгийн ухааны их сургууль, 6 сургуулийн нэрвэгдсэн байсан юм а. Бүх багш ажилчдаа 3 дугаар сарын 2-ны өдрийг хүртэл цалинтай одоо амрах биш юм а эн чинь. Одоо үйл ажиллагаагаа зогсоогоод ажилчдаа бүгдийг гэр гэртэн хариулаад тэгээд энэ хугацаанд нь цалингийн бодож явах шийдвэр гаргасан байна. Отгон дэнгэр байсан, Игцэг байсан, Хүмүүнлэг байсан, нэг нь юу вэ 6 сургууль байсан. Би тэрийг бас постыг харчихсан. Ингээд сэтгэлээ гаргаад явахаар бие биендээ хэрэгтэй дэмтэй байж болдог гэдэг зүйлүүд олон байна. За энэ нэг жишээ кейс байгаа юм. Энэ нь болохоор банк ус санхүүгийн байгууллагаас зээл авсан. Өнөөдөр зөв Монгол иргэн болгонд байж байгаа тулцсан проблем энэ. Коронавирусын халдвар дэгдсэн. Тархалтын цар хүрээ нэмэгдсэн. Эрсдлийн үнэлгээ өндөрсөн. Бид өдөр ирэх тусам Монголд нөгөө эрсдэл бол өшөө өндөрсөд байна шүү дээ. Тэгэхэд энэ нэг эмхтэй байгаа байхгүй. Банк ус санхүүгийн байгууллагаас авсан зээл өдөр шөнөгүй өрнө ихэгддэг, өдөр шөнөгүй дарамтлагдаг, дарамтын учраас хүн ирсэн жирээгүйч би ажиллажлахаас аргагүй байна гэдэг ингээ яриа зогсож байна. Дарамтлаад мессеж ирээд ингээд би бүр нэр ганцаараа цанд зөвхөд уйлдаг үе байдаг л та. Тийм л энийг зохицуулж өгөөч гэж хэлсэн.
одоо хүсэнд бол үнэхээр давталуулж байна. Боол мэдтгэж байна. Би дуу хоолой өнөөдөр би үргэлж байгаа болохоос олон хүн нэр надтай холбогдороо хэдүүлээ тэмцээ өөрсдөө төлөв. Одоо энийг ажиллуулаад жил болох гэж байна. Тэгээ дандаа түрээсэн бийц нь одоо түрээсэн газруудаар аявих явж исэн. Тэгээ бид нар ч одоо нэр өөхөх их хаалга тий. Нэр амрах их хаалга, өвдөх их хаалга шүү дээ. Хүүхдээ араад хараад цаар тогтаацсан хүүхдээ араад гэртээ сууж юмар гэдэг. Банкын зогсохгүй болохоор бид нар хүнтэй ч хөнгөж ажиллахаас өөр аргагүй болж байгаа байхгүй. За энэ контентийг цувралаар өргөц цэгмэн мэдээллийн сайт олон нийтэд хүргэж байгаа юм. Энэ зээлийн дарамтыг ингээд цуврал болгоод олон нийтэд хүргэж ялээ. Би юу хэлэх гэсэн гэхээр зэрэг бүгд ингээд энэ аж ахуйн нэгж байгууллагыг төр хувийн хөвшилт гихгүйгээр сэтгэл гаргаж байгаа зүйлсийг нь бас Монгол комментийн эндрэс л дуулгах гад хичээж байгаа. Ганцхан зүйл байгаа. Энэ хугацаанд арилжааны банкудаа нэг удаа нэг нийтийнхаа төлөө, нийгмийнхаа төлөө нэг уян хатан сэтгэл гаргаач. Монголд арилжааны банкуд бол алдагдaltaй ажиллаж байгаа тийм түүх байхгүй шүү дээ. Ашиг орлоготой л ажиллаж байгаа юм. Төлдөг татвар нийгэмд оруулсан хувь нэмэр төсөвт оруулж байгаа өр өгөөж юм бол үнэлж баршгүй. Гэхдээ өнөөдөр үйл ажиллагаанд зогссон энэ аж ахуй нэгж байгууллагууд хүү төлнө гэдэг ямар амар дарамт байна вэ гэдгийг ганц удаа бодиттой харж үзээч. Ядаж 3 дугаар сарын 2 хүртэл гэдэг энэ нэг тодорхой хэмжээний зээлтэй иргэдэг. Тодорхой хэмжээнд ч байхгүй. Монголоороо зээлтэй, улсаараа зээлтэй. Тэр зээлтэй иргэдийн өмнөөс л энэ мэтийн зүйл дээр л хүсээд байгаа юм л та. За санал иймэрхүү зүйлсүүд байгаа юм. За банк зээлийн нэг удаа ч авахгүй байж болдгүй юм уу? Өчнөө өндөрс хүүгээр төлж байгаа шүү дээ. Залуусаа нэг удаа бодмоор юм аа л гэсэн байна. За манайхан үнэхээр уужуухан тэнэг хүмүүс шүү л гэсэн байна. Амны хаалтаа ээлжийн ажилдаа жижүүрэн хүмүүст өгөөч л гэж байна. Хилээ хаалдаа л гэж байна. За энэ банкны уян хатан байдлыг докторжуулж тэнцвэржүүлээч гэсэн байна. За бэлгийн минь чөлөөтэй ярих хэрэг сэтгүүлчд байдгийн байгаа үстэй. Ярих болгонд ч л мэдээлэл авч байгаа шүү. Тооёрт амжилт үсээ сувгууд дээр гарч байгаа хятад кинонуудаа болмоор юм аа. Оронд нь дээхэн үеийн Монгол кино, хүүхдийн кино зэргийг гаргаж баймаар нь үзээд чүүдгүй шүү дээ л гэсэн байна. За халамжаас тэтгэвэр авдаг хөгшөд бүгд банк бусаас зээлтэй байгаа. Тэтгэврийнхээ дэвтрийг барьцаалж зээл авсан байдаг штэ. Адилхан ахмадууд шүү дээ. Зээлийг нь тэгж болохгүй юм уу? Энэ тэглэж болохгүй юм уу? Энэ талаар сурвалжиж өгөөч айл гэсэн байна. За эрүүл мэндийн яам яагаад хэдэн мянгаар нь онцлогооны аппарат авна гэж худлаа яриад байгаа юм бэ? Дэлхийд 100 гаруй байдаг аппаратыг худлаа ярихаа болооч. Угаасаа эрүүл мэндийн яам худлаа яриад байгаар ард иргэд чинь тайвшраад байна штэ гэсэн байна. Энэ аппарат биш шүү дээ. Онцлоор. Вирусын онцлоор байхгүй. Энийг 3000 ширхгийг нэмж авахар болсон байлээ. Вирусын онцлоор нэг хүнд нэг удаа хэрэглэдэг. Нэг л удаа хэрэглэдэг энэ онцлоорыг хэлж байгаа. Энэ чинь онцлогооны аппарат биш л дээ. Хилээ хааяа гэсэн маань хилээ хаагаачаа гэсэн маань зээлд дарамтлуулж байна гэсэн банкны хүү төлбөрийг ядаж нэг сар зогсоомоор байна. Хятад руу хүнтэй юутай хийсгэх салхи тавьчих юмсан болдогсон бол гэсэн байна. За ерөнхий боловсролын сургуулийг амралтыг дахин сунгах хэрэгтэй биш үү? Коронавирус гээд 20-50-ад байхад л гэсэн байна. За энэ асуудал одоо ингээд дараагийн 7 хоногч одоо үндсэндээ бараг цагаан сарын бэлтгэл болоод явчих уу? Энд чинь 3 дугаар сарын 2 хүртэл бас нөхцөл байдал яаж ирэхийг мэдэхгүй юм л да. Тэр үед бас энэ чинь шинжлэх ухааны технологи цагаан сар тэмдэглэхгүй асуудал яригадад эхэлчихлээ зэрэг. Цагаан сарын баярын өдрүүдийг ажлын өдрүүд болгож хувирах уугүй гэдээ одоо яг цаг тухайд шийдвэрүүд гараад явах л байх л да. Тэр үеэрээ онцгой комиссид нь хуралдаад тэр хөл хорой карантиныг дахиад сунгах уугүй гэдэг асуудлууд нь тэгээ шийдэгдэх байна. Одооноос одоо юуг бол сунглаа барьлаа гэж бас болохгүй л байх л та. За угаасаа онцгой байдал сунгагдана 3 сарын 2 бол оргил үеийн байж болжгүй юм байна лээ л гэсэн байна. Халуураагүй нууц үедээ байгаа хүн байгаа байхгүй бид мэдэхгүй шүү дээ л гэсэн байна. Хужаа нар орж ирээд байна шүү дээ л гэсэн байна. Энэ хүндэтгэх шалтгаантай гэдэг байдлаар зарим нэг хятад иргэд бол Монгол улс руу орж ирж байгаа гэсэн хэлбэрээс. Монгол улсын иргэд бол эмчилгээний болон дипломат шугамар бол хятад руу нэвтрээд байгаа. Нэвтрээд байгаа юм билээ шүү дээ. Тэгэхээр энэ хөдөлгөөн бол одоо зайлшгүй биш болов шаардлагагүй санагдаж байгаа. Уг нь. ТV хичээлээ үзээд өгсөн даалгаврыг нь хийгээд багт чинь сургуулийн багш нар нэмж даалгавар өгөх юм аа. Өөрт нь хэлэхээр та нар хийлгүй яах юм гэх юм аа л гэсэн байна. Урд хилээ хаахгүй байх байна яах вэ гэсэн байна. Банк бус санхүүгийн байгууллага гэдэг чинь чамааг өгөхөөс өмнө мөнгө салгаад авчихъя гэж боддог. Арилжааны банкуд яг тэгж харж үзэж хүнлэг сэтгэл гаргаж харагдаач дээ л гэсэн сэтгэл ирж. Гэхдээ яагаад болохгүй гэж. Энд чинь тодорхой байж штэ. Бүх үйлчлэгээний байгууллагууд одоо хөнгө болцсон. Бүгд арилжааны банкны өндөр хүүтэй зээлэр үйл ажиллагаа явуулж байгаа. Манад Монголд байж штэ бэлэн мөнгөөрөө ийм байгууллага байгуулад ажилтна ийм байх тийм ямар ч баян байхгүй штэ. Бүх зээлнэр аж ахуй нэгжүүд
Гэхдээ ийм үед яагаад болдгүй юм чинь нэг манайхан болохгүй юм шиг хүлээж байгаа. Нийтийн хоолны газрууд, дэлгүүр хоршоо, эсвэл нэг үзүр үйлчлэлийн газрууд гэдэг ч юм уу энэ газрууд бүгд хөл хорионд ороод одоо ямар сандаа нөгөө хүргэлттэй бүх юм хүргэлттэй болоод эхэлсэн байл чинь. Бараа таваараа одоо тэгжил зархаа зүгээр аргагүй нөхцөл байдал руу орсон. Тэгээ ингээ яваад эхлэхлээрээ зэрэг тэр аж ахуйн нэгжүүлж захуудын төвд дээр байж байгаа татврын дарамтнд байна. Дангуу болгон чинь түрээстэй байхгүй. Татврын дарамтнд байна, зээлийн дарамтнд байна. Тэгээ түрээсийн дарамтнд байна. За энд бас нэг гоё мэдээ ирж шүү. За бас аятайхан санаачлагуудыг танилцуулна. Би энэ дээр өстө төр хувь гэж ялгахгүй байгаа шүү. За энэ бол ус сувгийн удирдах газар. Ус сувгийн удирдах газар байна шүү дээ. Энэ зураг нь харагдаж байгаа юм. Энэ цаатал дээр шинээр Төрхүү дарагтай ус сувгийн удирдах газрын хамт олон энэ жил Улаанбаатар хотод хийгдсэн томоохон бүтээн байгуулалтуудын нэг ус сувгийн удирдах газар удирдлагын нэгдсэн төв ашиглалтанд оруулсан. Удирдлагын нэгдсэн төв ашиглалтанд оруулаад нэг 50 орчим жилийн түүхтэй байгууллагын ч одоо 40 жил нь энэ хоёр давхар байранд л үйл ажиллагаа явуулж ирсэн билээ. Тэгэхээр би энийг хамт олон бас бусад төрлийн аж ахуйн нэгж байгууллагуудад санаачлаг болгож хэрэгжүүлээч гэж дуулгаж байгаа. За удирдлагын нэгдсэн төв ашиглалтанд оруулаад ус сувгийн удирдах газар энэ удирдлагын нэгдсэн төвдөө нүүж ороод хоёр давхар үйл ажиллагаа явуулж исэн байраа Дусалхүү гэдэг нэртэй цэцэрлэг болгоцсон байна. Одоо энэ ч нөгөө нэрнийх нь агуулга утга нь бас нөгөө ус сувгийн удирдах газар руугаа чиглэж штэ. Усны анхан нэгжин туслаас эхэлдэг ингээд. За энд 160 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг нээчих. Энийг нь бол агтлах гэж хэлсэн юм байна. Буулгана. Энийг бол нийслэлийн өмчтэй байхгүй газрын чөлөөлж зарна гэж хэлсэн. Ийм объектыг ус сувгийн удирдах газрын хамт олон зүтгэж байгаа цэцэрлэг болгоод тогтчуул авчихсан. Одоо яасан гэхээр ус сувгийн удирдах газрын оффист ажилдаг иргэд тэр ер нь бусад ажилтнууд нь хүртэл хүүхдүүдэд өглөө авчираад цэцэрлэгтээ өгч байна. Аршаа дээшээ давхарлуугаа гараад ажиллаж байна. Шинэ байр руу гараад. Тэгээд энэ ч одоо янз янзын ханиад томооны үе гэхэд нэг ээж нь гүүгээ бочдөг нэ. Хүүхдийнхээ юм өгөөдгий гэдэг. Өөрөө давхиж ороод нэг өгч. Өдөр нэг харч халууны нүцч. Ингээд эн чин ерөөс хамгийн эхлээд энэ үндэсний статистикийн байгууллага Ариуна гэд дарагтай статистикийн хороо дэрэгдээ нэг 2 хөөрөө тогтцуулаад ажилчдынхаа хүүхдийг авсан юм. Энэ бол Улаанбаатарт байгаа гол проблем. Эцэгчүүдийн ажил хүүхдийнхээ цэцэрлэг хоёрыг зохицуулна гэдэг чинь. Манайд үнэхээр боломжгүй хорвоо авахгүй юм. Үндэсний олон нийтийн телевизээс нэг жим захирлаас багсаажуулаад цэцэрлэг нээсэн. Яам бас нэг цэцэрлэг байдаг баг. Энийг ингээд жишг болгуул гэдэг талаас нь гэж байгаа. Энэ бол үнэхээр кул мэдээ. 160 хүүхдийн эцэг эх нь санаа зовх зүйлгүйгээр ажиллана гэдэг чинь өөр юмд түүрдэхгүй болчихж байгаа. Зөвхөн ажилдаа сэтгэл гаргах тэр боломж нь бүрдэж ийн гэсэн үг байхгүй. За ийм мэдээллийг нэг дуулахыг. За энийг ноцтой асуудал үүсэж байгаа юм. Юу гэсэн чинь энэ нөгөө манайх чинь нөгөө сайжруулсан шахмал түвшнийхаа барьцалдуулагч гэдэг эдийг бүгд найрамдах хятад тусаас аваад байгаа шүү дээ. Тэгсэн чинь хятадд нөгөө барьцалдуулагчийн үйлдвэр зогссон гинэ. Энэ коронавирусээс шалтгаалаад үйл ажиллагаа нь хаагдсан юм. Одоо манайх чинь барьцалдуулагчаа эндээ хийж чадахгүй байгаа. Тэгээ энэс чинь болоод нөгөө хүний амь нас охирсон эрсдэл асуудал ч одоо энэтэй холбоотой яригдчихэж байгаа шүү дээ. Яах вэ болж байгаа? 220 мянган айл галалтгүй. Энэ хугацаанд коронавирус гэдэг нөхцөл байдлаас үүдээ түүхийн үсээ түлхүү гэдэг ийм хоёр сонголтын дээр гацлаа гэж өнөөдөр TV5 телевизийн албан ёсны захин хуудас байдаг юм. Энэ дээр сайжруулсан шахмал түвшний түүхийн эдэг бэлтгэн нийлүүлдэг бүгд найрамд хятад улсын үйлдвэр үйл ажиллагаагаа зогсоосон гэсэн ийм мэдээллийг хүргэсэн байл. За сонирхолтой иймэрхүү зүйл үү. За энэ жил цагаан сарыг тэмдэглэхгүй гэдэг дээр манайхан зарим дургу байх юм аа. Цагаан саргүй бол өчөх гээд байгаа хүмүүс нэгийг бодмоор юм аа л гэсэн байна. За сайн байна уу 92 онд дэтгэврт гарсан нөхөн голгоор авдаг хүмүүсийг алагчилж харьцаад байгааг мэдэж өгч тусална уу. Залуудад дэтгэврт гарсан 4 хүүхэдтэй хүнд нөхөн олгорыг 50,000 төгрөг нь зарим нь хойшлуулагдаад байх юм аа. Яах вэ? Үүнийг мэдэж өгч туслаач ээ л гэсэн байна. За арилжааны банкуудын зээлийн талаар боломж нь байвал хөөцөлдөд өгөөрэй хоёроо ядаж 2 3 4 сард төлөлт зогсоогоод өгвөл гэсэн сэтгэлээрч за манайхан урдаас хүндэтгэх шалтгаантай зарим хятадыг оруулж байна гинэ. Манай эрдлийн зүйн хамаатан хүмүүс золох гэж ирж байна гэж ойлгоод байх юм буруу юу л гэсэн байна. Банк коронавирусыг арилтал мөнгөө зогсоож болтгүй болов хүмүүс хэцүү байна шүү дээ л гэсэн байна. Хилээ хаавал вирус орж ирэхгүй шүү дээ. Оюу толгойн баяжмлаа хаагаач ээ. Жолооч нар нь аюулын өдөөс явж байна. Арай дэндүү юм аа л гэсэн байна. За амжилт хүсье нөгөө баахан 2 та өдөр юу болох гээд байна. Тэр талаар мэдээлэл өгөөч гэсэн байна. За банк ус санхүүгийн хүүг буруулмаар байна. 3% гэж амар байна шүү гэсэн байна. Ямар хэцүү хорвоо вэ гэсэн сэтгэлээрч арилжааны банкуд ядаж ийм үед нэг инэрэнгүү хандаж болохгүй юм байх та ард дэргэд хуваараа юм хийж байхад түрээс татвар банкны зээлээс болоод ажиллахгүй байж болохгүй байна шүү дээ гэсэн сэтгэл иржээ.
За гоё мэдээ байна шүү гэсэн байна. Ажлын бүтээмж өндөр байна даа гэсэн байна. Нэг ярьсан сэдвээ дахин давтаад ярихаар чинь цаг чинь амархан дуусан шүү дээ гэсэн байна. Ус сувгийнхан чинь мундаг байна шүү гэсэн байна. За банк зээлээ авахгүй бол хүүхдүүдээ хараад гэртээ байж маймаар байна л гэсэн байна. Сонсоод бүр догтлоод байж тэл гэсэн байна. Улсын шалгалтаа ухаа болёо гэсэн сэтгэл ирж. Тэр ус сувгийнх нэр үнэхээр хөөрхөн байгаа юм. Харахаар бүр нэр яста хайр хүрмээр мэдээ бас байж штэ. Гэтэ одоо л ажиллаагүй. Тэгээ одоо мэдээж энэ зогссон зөв бусдад нь санаачлаг болгож хэлж яахгүй. Яарамгийн зогсолбрын талаар юу гэд ярьсан бэ? Ямар хүмүүстэй яаж холбогдох юм бэ? Би холбогдох энэ төр мэдээллийг бол мэдсэнгүй. Зүгээр би аж ахуйн байгууллагын санаачлаг юм байна. Мэдээлэл болцсон гэдэг сэтгэлээр амхандаа миний өгөх гээд байгаа мессеж болохоор арилжааны банкуд руу хандаад байгаа юм. Энэгээр дамжиж ийм сэтгэлтэй барилгын компани байна. Тэр шинэ яармаг төслийг хэрэгжүүлж байгаа компани болохоор 30 залуу гэр бүлд 25 сая төгрөг өгөх гэж штэ. За шинэ яармаг гэд хайж олоод шинэ яармаг гэд ингээ фэйсбүүкээр хайж гараад ирсэн. Цалингийн зээл бол хамгийн эрсдэл багтаа зээлээ. Энэ зээлээр хүмүүс амьдрал ахуйдаа маш хэрэгтэй зүйлүүдийг хийдэг гэсэн. Гэтэл одоо нөхрийн зээл дээр батлан даалт хийсэн бол эхнэрт зээл гаргах боломжгүй гэсэн тэнэг шийдвэр гаргасан байна. Энэ бол цэвэр ард түмнийг банк бус санхүүгийн байгууллагын өндөр хүүтэй зээл авахаас өөр аргагүй түргэж байгаа нь ард түмний нуруунд дээр хүнд ачаа шүү гэсэн сэтгэлээр зүгсүг бай. За эхнэр нөхөр хоёр байлаа. Батлан даагчаар орно шүү дээ одоо мэдээж. За тэгнь. Тэгэхээр чи батлан даагч юм байна. Чамд цалингийн зээл олох боломжгүй байхгүй гэдэг л зүйл яригдж байна. Энэ ингэдэг болсон юм уу? Харин тэгдэг болцсон л гэсэн юм сэтгэл ирж байна. Зүгөөс. Улмад банк ус санхүүгийн байгууллага руу төлөх юм тий. Банк ус санхүүгийн байгууллага нь яаж хийгээл ламбард руу хүнийг аваачих нөхцөл байдал дээр авчрах юм. Ламбард нь яаж хийгээл хоногийн зээлэн дээр л хөтлөх юм тэр нэг. Энэ ч дандаа нөгөө нөхдүүд сууж байгаа шүү дээ. Хууль эрх зүйн орчныг бүрдүүлж байгаа нөхдүүд. Бүгд манай томоохон санхүүгийн системийн эзэд чин энд хажуугаар ойрхон байж тээ өгнө. Ахнараас л жоохон сэтгэл гуугаад байгаа юм л. 18 цаг 38 минут найруулагч нэг ийм хугацаа бидэнд өгсөн болсон байна. Сонор сэрэмжээ битгий алдаараа илүү өндөр үүрэг хариуцлагатай байгаарай. Бие биенээ бодоорой гэдэг тэр нэг фэйсбүүкийн пост байна. Тэр залуугийн. Тэр постыг би нэвтрүүлгийн төгсгөл дахин нэг сануулъя. Бидэнд судрах сэтгэл зүй огтхон төрж болохгүй илүү идэвхч илүү чанарч чангарах ийм өдрүүд үргэлжилж шүү гэдгийг дуулгая. Маргааш 18 цагт эргэж уулзъя та. За. Дуусах гэдгээс найруулагчаа. За. Монгол комментэд нэгтгэцгээе.